Мууртай эмээ. Энэхүү зохиолын бүтэн хувилбарыг сонсохыг хүсвэл Mbook аппликейшнээр сонсоорой. Зохиолыг бичсэн Хайтан. Дуу оруулсан Б. Оргил болд. Зургаа дугаар хэсэг. Эмээг эмнэлэгт үзүүлэе гэж би өдөр бүр ядгах болов. Харин эмээ тэр болгонд минь намайг ханагаа ухаан идгээж басахаас нэгэнтээ өнгөрсөн. Цаг үргийн нэмэр гэдэг байлаа. Гэсэн ч би бууж өгөхийг хүссэнгүй. Тэр үед хичээлийн хэдэн номноос гадуур уншиж мэдий гэвэл орос хэл дээрх зузаан атласнууд л байсан юм. Би эмээг эдгэх ажилдаа тэгж шамтсан. Анхандан хэл мэдэхгүй баахан бодилж байсан бол сүүлдийн жижүүрийн хэдэн үгтэй болохоос гадна игнүүлж тавьсан олон номнуудын учир шалтгаанаар нь холбож ойлгосоор бие дааж сурсан эхний хэл минь орос хэл болсон юм. Тэр тусман өөрийн мэрэгжлийн нарийн үг хэллэгүүдийг ч төгдрөлгүй цээжилж нөдлөхөд надад 3 сар л хэрэгтэй байлаа. Харин энэ 3 сарын хугацаанд эмээтэй тохиролцож чадсан учраас 7 хоног бүрийн зөвхөн баасан гарагт л тусламж хэрэгтэй хүмүүсийг хүлээж авах болсон юм. Нам засаг харьцангуй зөөлрч амиа боддог зах зээлийн эрен үе эхэлсэн тул зар тараах чамархан байлаа. Эмээ өдрөөс өдөрт дордож байгааг би харж мэдэрч байв. Цаг үргэлж бөгшүүлэн ханайж амьсгаадахад зүрхнийхээ минж дагаад алдагдана. Даралтны талаар яриад ч хэрэггүй. Савл хийвэл шалдан бууж намайг айлгана. Хэдий анагаахын сургуулийн оюутан ч гэлэн эмээгийн би тавгуудахад сандарч твдэн төргөн туутахаас өрзөл хийж чадахгүй хэвээр байлаа. Харин өнөөх олон муурнууд эмээг эвгүүтэж эхлэхэд л цөм тойрч суугаад зарим нь өвөр дээр нь өсрөн гарч ингэр цээжээр нь эргэлдэнэ. Надаас л дээр юм гэж бодсон удаа олон. Гэсэн чи эмээ хүнд туслахын хизээч болоогүй юм. Тэр эцсийн мөч хүртлийн хүний төлөө явсаар дуусна гэдгийг ч би мэдэж байв. Тэр нэг өдөр манай үүднээс олон удаа буцсан залуу эмэгтэй ирлээ. Эмээгийн би муу байсан учраас би буцааж байсан юм. Өнөөдөр мууртай эмээтэй уулзч болно үсттэй гэж шивнэх шахам асуусан тэр бүсгүй. Саата эрийн альчуураар толгоогоо боож хүрэн өнгөтэй арьсан зүнхэн шуун дээрийн тогсоор хаалганы цаан зогсно. Хаалга нээхэд цаг үргэлж ээжийнхэн гараас хөтлөөтэй явдаг хүүч мөн иржээ. Ээжийнхэн цагвар нуугдан зогсохдон цайвар саарал нүдэрээ намайг нэвчирдэх шиг таагүй мэдрэмж төрүүлдэг тийм нэгэн хүү байсныг би тодсонж байна. Тэднийг гэрт орж ирэхэд эмээ хар цагаан зурагтан ширтэн аяхта цагаа оочлон сууж байсан юм. Сүүлийн 2 хоног түүний бие харьцангуй тайван байсан бөгөөд ханайхан чараа багасаад байсанд би тунчиг их баяртай байсан билээ. Гэхдээ тэр бүсгүй хүү хоёрыг харамгцсан аяхан алдаж цайган асгачхав. Би алчуур барин өмнө нь сүгдэж суугаад арчих гэхэд эмээгийн гар салган нь жижирч явахыг харлаа. Эмээгийн тэрэгэн цэрэг тэдэн рүү дөхүүлж өгөөд бүсгүйд аягалсан цайг харин хүүд үзэмний шүүс хийж өгөв. Хүү надаас авсангүй. Над руу тухааран гарсан чигтэн дуугүй зогсно. За ахын ширээн дээр тавьчихъя. Миний дүү аман ангуул уугаарай гэж хэлээд эмээгийн дэргэд очин суулаа. Бүсгүй
Цайнаас хэд оочлоо. Сайн байна уу? Тантай уулзах гэж их холоос зорин ирлээ. Сайн хүүхэ. Харж байна. Та хоёрыг хаанаас ирсэн? Бас яах гэж ирсэн гэж хэлсэн. Гэж хэлэхдээ нэмээ хөмсгөн цангитэн хүүрүү ихэд нугацтай харан суухаж. Бүсгүй тэр дөрөн зөвхөн уудлан сонинд чамбайлан боосон зүйл гаргаж ирэн эмээ төгөв. Эмээ хав дөрвөлжин хэлбэрээр баглаж боосон энэ зүйлийг надад өгөхөд сониуж зандан хөдлөгдөн би сонингийн болонгаас сөхөж үзээд золтгол сандал дээрээс саваад унчихсангүй. Рублүүд. Асар их рублүүд. Би амьдралтаа тийм их бодолтой төгрөгч хараагүй. Бүр өнөөдрийг хүртэл шүү. Тэгэхэд тийм их рубль өгч байдаг. Тэр бүсгүйг ахин нэг удаа сонжиж харахад толгоогон боосон алчуурны дороос долгионтой цайвар өс цухаж байв. Тэр эмээр ухарах мөчөд түүний нүд рүү хараад би гацчихсан тэр. Зүүнүүд нь тасгар. Харин баруун нь цайвар саарал. Эмээ цээжин урагдтал их ханаж дуусаад гаран хүүрүү сунган. Наашир эмээдэн ир. Би чамайг яах ч үгүй. Битгий яа гэж хэлээд үрчиж монисон хуруутай гараа улам сунгахтан нүрийн үрчилгэн энэгчин аядана. Харин түрүүнээс хойш ээжинхэн ард нуугдан зогсож байсан хүү ээж рүүгээ нэг, над руу нэг, эмээр үнийг харснаа өөртөө итгэлгүйхэн алгасаар эмээгийн гарнаас зөөлөн атгалаа. Эмээ хүүг татан дэрэгдэн авчраад хамгийн сүүлд манад амьдрахаар ирсэн цасан цагаан муужгыг надаар авчруулж хүүд тэврүүлв. Муужгайч хүүгийн ингэрд наалдан хуржигнэж, хүүч муужгаан зөөлөн үсийг элбээд тунчиг таатай байгаа бол та. Хэсэг хугацааны дараа эмээ рүү харан инээмсэглэхэд түүний духан дээр улаан тэмдэг тодроод алга болчихов. Эмээ үүнийг л харах гэж хүүг дэрэгдэн авчирсан бол та. Нуруунаас нь дэм өгчдүүлэхэд миний хүү тэр өрөөнд өшөө олон моожганууд байгаа. Чиний үгэнд орно. Битгий агаараа тийш очиж тогло гэлээ. Хүүч тоодгонон алгасаар хажуугийн өрөөний хаалгыг нээж оров. Бүсгүй. Та түүнийг яаж амьтанд хардаг нь мэдсэн бэ? Чи намайг өөрөөсөн илүү болохоор зорж ирээгүй гэж юу? Гэж хэлээд бүсгүй рүү үнний хэлээч гэсэн шиг харна. Харин энэ гарцан твдсэн бүсгүй толгой дээрх алчууран авч өвөр дэрийн тавиад мэгшин уйлж эхэллээ. Бүсгүй. Та намайг харж байгаа. Би болцоос холилдсон тэнүүлч. Миний ээж цэган амьд байхдаа Оросд амьдарч байсан юм. Харин аав минь Монгол. Тэднийг яаж танилцсныг мэдэхгүй л дээ. Гэхдээ би Монголд төрсэн монгол хүн гэж өөрийгөө бодож явдаг. Хүүхэд байхдаа би мэдлэггүй ээжийнхээ орон дор нуусан толинд харчихсан юм. Тэгээд үсмэн цайж өрөөс нь нүдмийн цагаараад элдв юм хардаг болчихсон. Гэхдээ таны бодож байгаа шиг хүнд муу юм нэгэн ч хийгээгүй. Тэрнээс их худалгүй ээж минь намайг аавтай хамт үлдээгээд өөрөө явчихсан. Эргэж ирээгүй. Би ч элдв юм хардгаа хүн амтнаас нууж хөл ихтэй газрыг тойрч явсаар өдийг хүрсэн юм. Тэгээд сайхан Монгол эртээ суусан. Бидний дундаас гарсан хүмүн чирийн нэг монголчуу төрхтөө борох хүл байсан. Гэтэл 4 сарын өмнөөс сормоснаас эхэлж цайсаар ийм болчихлоо. Би маш их хайж байна. Та надад туслаач. Хүүч нь харсан үдснээ чамд хэлдэггүй. Хэлдэг. Цагаан үстэй эмээ ирлэгдэг. Тэр эмээ нь үнсэн дээр эргэж хөрвөөгөөд гахаа болоод өөрийг нь хөөгөөд хүн гэж зүудлээ гэдэг. Бас хүмүүсийн хаана өвдөж байгааг хэлж өгдөг.
Удахгүй тохиолдох сайн сайхан хийгээд муухайг нь ч ус хэлдэг. Үүнээс болж нөхөр минь намаасаа хөөгдөж ажилгүй удсан. Би хүүгэн эргээд хуучин хэвэнд нь оруулмаар байна. Та бидэнд туслаач гэж уйлан гуйлаа. Эмээ надаас хүүг авчруулахыг хүсэхэд би муурнууд байгаа өрөөнд оров. Гэтэл санан доромгүй зүйл болсон байхан тэр. Муурнууд бол ямар ч хүнтэй нийцтэй эрхлэх дуртай амьтад. Гэтэл хүү өрөөний болонд буруу харан суух бөгөөд бусад муурнууд эсрэг талын болонд бөөгнөрч нэгнийхээ дээр гарч овоорсон байдалтай намайг өгцсөн юм. Тэдний нүдээс би бүхнийг харж ойлгосон. Алгасаар хүүгийн дэргэд дэрэн юу хийж байгааг нь харахаар хүзүүгэн сунгахад түрүүхэн ингэрт нь наалдаж иргэлэн байсан цагаан муужхан би хэдийнэ хөшиж хүзүү нь урт сунсан байхаж тэр хүзүүг нь мошигчгч. Хэсэг тавгдсан ч эмээгийн нэрээр минь дуудахыг сонсмогцсон хүүг хөдлөн өрөөнөөс гарлаа. Хүүг эмээгийн дэрэгдэх сандал дээр суулгав. Эмээ гараас нь атхан суугаад ойр зүрийн юм ярьж угаад гол сэдвүүрүүгэн аажмар гулсан орж. Чамайг олон юм хардаг. Бас мэддэг гэж ээж чинь хэллээ. Чиг хамгийн сүүлд юу гарсан бэ? Түүнийгээ санаж гин үү? Аха. Би хамгийн сүүлд өчигдөр шөнө цагаан үстэй эмээтэй тоглосон. Тэр чам дээр өдөр болгон ирдэг үү? Үгүй, хаяал ирдэг. Тэгэхдээ чамд юу гэж хэлдэг вэ? Тэр надад түүх ярьж өгдөг. Яг л та энэ ахад ярьж өгдөг шиг гэж хэв нэг хэлж өргөхөн тэр. Үүнийг сонссон миний төдийгүй эмээг нь ч би тавгуйтав. Тэр яаж мэддэг вүлээ гэж гайхан бодогцоор эмээ надад хандан. Чи битгий олон юм бодоод бай. Тэр муужгыг янзал. Яв. Саад болоод байна. Гэж хэдэн үг наан цаан оруулж эвлүүлэн хэллээ. Үүнээс үзэхэд эмээ ч бас чамгүй сандарч байгаа нь ээлтэй. Би эмээгийн хэлснэр өрөөнөөс гарч өгсөн муужгыг далдруулах ажилдан оров. Гэсэн чи би тэр хүүгийн хэлэг үгнүүдийг үнэхээр сонсомоор байсанд хаалганы завсар жаахан зай үлдээчгээд чихэн л гаргаж тэдний яриаг чагналаа. Мууртай эмээ. Энэхүү зохиолын бүтэн хувилбарыг сонсохыг хүсвэл Mbook аппликейшнээр сонсоорой.